Та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл бол бүрэн бүрэлдэхүүн нэрээ ашиглах шаардлагатай юм байгаа маа. Тэгээ төлөөллийн хувьд бол үйлдвэрчний хэвлийн байгууллагын төлөөлөлгүйгээр нэлээд удаан хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Өнгөрсөн удаа бид нэр энэ үйл ажиллагааг бас зохион байгуулсан л да харамсалтай нэг хүн нь бол олонхын дэмжлэг авч чадаагүй учраас одоо хүртэл үйлдвэрчний хэвлийн байгууллагын төлөөлөл үүнд байхгүй болчиход байгаа юм. За өнгөрсөн энэ гишүүнийг сонгох та сонсголт явуулсан мэдээл шинжээж томилох энэ асуудлыг бол би хариуцж ирсэн. Тэгээ энэ удаа би бол одоо бас тодорхой хүн санал болгоё гэж бодож байгаа. Идэвхтгчэн энэ чиглэл дээр ажиллавал нэлээд бас хариуцлагатай ажиллаж болох уу гэсэн ийм саналтай байна. Тэгээд энэ дээр чинь анх удаа нөгөө уг нь бол байнгын хороогоор ороод улсын хурлд оруулаад балчдаг байсан бол одоо шинжээж томилдог сонсгол хийдэг ийм шин практик руу орсон. Тэгэхээр нэлийн ажиллагаа, нэлийн тим бодит хандлах шаардлагатай болдгийг. Тэгээ энийг бол яралтай хийх нь зүйтэй. Тэгээд ажлын хэсгийн ахлах хүний томдод ажлын хэсгийн гишүүдэд томилчих юм бол энэ ажил хурдан явах болцоотой гэсэн санаатай хэлсэн. За, саран гэрэл сайдд баярлалаа. Асуулт гишүүд холбогдох асуудалтай холбоотойгоор асуулт асууж дууслаа. За, та